За за ингээд хэвгий. Монголын түүх гэдэг одоо нэвтрүүлгийн 2 дахь дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаар дээр хамтран ажиллагчаар манай иргэн бүрт ажлын байр уурайтай Занга Цэгимэн хамтран ажиллаж байна. За өдрийн мэнд. Өдрийн мэнд. За өнөөдрийн дугаар маратхан багш бид хоёр юу ярих гэхээр хүннүгийн их үе гэдэг одоо тэр сэдвэр ярьсан. Гэтэ хүннүгийн их үе гэхээр манайх нэг хүннүг гүрний их үе биш шүү. Хүннүг гүрэн бол байгуулагдчихаа бид нар одоо үүсэ одоо жил болгон тэр нэг онт толлыг тэмдэглэдэг. А тэрнээс өмнө яг хүннүг гүрэн модон шаньны хүртэл юу яаж явсаар хагаад модон шань дээр ирсэн бэ гэдгийг ярих гэдэг та тийм. За. Хязгааргүй олон оддын дор химжээшгүй их уулсын донд хээр тал нутагт хүннүчүүд амьдарч ирсэн. Тэгэхээр хүннүгийн нутаг гэдэг бол өөрөө бол ад жаргалын орон гэсэн үг. Тансаглал гэсэн үг. Тийм ч учраас зарим хүмүүс зарим улс орны иргэд хүннүгийн тийш очиж амьдрах хөгжөлтөө сайхан гэж хэлсэн байдаг. А тийм үү. Тий Монгол усыг хэлж штт. Одоогийн. Тэгэд хүмүүс ер нь бол явж явж ерөөсөл жаргалын орон болчихж байгаа. Хээр тал нутагт ирэх чөлөө гэсэн. Энэ бол ирэх чөлөөт орон. Яг үнэ. Тий. Тэгэхээр энэ ирэх чөлөөт орны иргэд маань өөрсдөө таван хушуу мала бэлчээрийн аргаар өсгөөд түүнийхээ ашиг шимийг хүртэж амьдрдаг байсан. Тийм ч учраас хүннүгийн хүн ам хар багаасаа эхлээд хүннүү хөөхд хөлд орох цагаас эхлээл хонь юм авнаад хавчаахан юм бариад тарга зур магнаад ингээд өсдөг гэсэн үг. Ингээд том болсныхаа дараа энэ бол яг бэлтгэгдсэн цэрэг гэсэн үг. Тухайн үеийн дэлхийн хамгийн шилдэг цэрэг бол хүннүү цэрэг. Гэтэл хамгийн сонирхолтой нь эрэгтэй эмэгтэйгүү те. Эрэгтэй эмэгтэйгүү. Тий. Бүгд бүгд тий. За тэгэхээр энэ үйл явдал маань өөрөө болвол хүннүгийн түүх одоо нэг модон шинийгээс өмнө яг юу болсон юм бэ гэдэг юм ярих гэдэг шүү дээ. Тэгэхээр нөө Сямацын ханшуугийн түүхэн сурвалж дээр нэг юм сурулж байгаа. Тэрэн дээр нийт толом 76 онд үс ухаанчууд хүннүгийн шинийгийн модон шинийгээс өмнөх шинийн нарын булшиг тоонсон гэж байгаа. Үш хонзон авах зорилгоор гэсэн. Өө юу энэ чинь юу түм шинийгээс өмнө? Тийм, түм шинийгээс өмнөх гэсэн. Модон шинийгээс өмнөх шинийн нарын. Шинийн нарын тий. Тий. Тэгэхээр чин одоо бидний боддогор модон шинийг одоо баг анхны хаан гэдэг аав нь түм шинийг гэж нэрлэгдэж ч гэсэн шинийн нарын булшиг ухаж ийна гэдэг чинь урд нь ямар олон хаад нөйд байсан бэ гэсэн үг шүү дээ тий. Тий. Тэгэхээр энэ үйл явдлаас болоод одоо нэг хүмүүчүүд уурлаад ухаанчууд руу довтлоод эзэлж авч ирсэн ийм түүхэн баримтууд байгаа гэсэн. Аа за. Тэгээ ийм үйл явдал дээрээс нь Сямацын хэлсэн байгаа шүү дээ. Түмэн шинийг хүртэл 1000 жилийн хугацаанд хүмүүчүүд нэг үе манданг бадраад нэг үе сулган доройтойд тэгсэн мөртлөө игнэгт нэгдсэн үгүй гэж хэлсэн байгаа. Тий. Энэ үйл явдал нь өөрөө түмэн шинийг хүртэл 1000 жил түүх үргэлжилсэн байна гэж. Тэгээ өнөөдөр яг энэ хэсэг дээр болохоор нөө Яган Баатархан хүмүүгийн түүх соёл гэсэн ном дээр болвол ерөөсөө хүмүүчүүд эртний хятадын хамгийн анхны нэг төрт улс Сяулс энэ улсын үед л бас хүний гэсэн нэртэй байжлаасан. Дараагийнх нь улс болох Иншан гэсэн улсын үед бол Гуйфан гэсэн нүүдэлчд байжсэн. Дараагийнх нь бас Жоу улсын үед бас энэ нэг хүмүүчүүд байжлаасан байгаа юм. Ингээд яг цаг хугацааны хувьд ингээд давтагдаад яваад байна гэсэн үг. Энэ цаг хугацаа нь өөрөө нийтийн тооллын өмнөх 2000 гаруй жилийн өмнөх гэсэн үг. Одоо тоо бод. Пэш на чи юу пирамидын ирүү ирүү яваад очилаа цаг хугацаараа. Тий. Нэр. Яг энэ үед ч гэсэн ингээд нүүдэлчд байсан л гэсэн үг. Мэдээж энэ ойлгомжтой шүү дээ. Эртний хятадын усад ингээд төр төсөд байгуулагдаад байдаг. Гэтэл арталт нь ингээд тий нүүдэлчд бас ингээд улсаа байгуулах иймэрхүү үйл явц эсвэл одоо ингээд нүүдэлчдийн холбоо улс тий иймэрхүү байх иймэрхүү зүйлө зөндөө явж байгаа гэсэн. Тий. Ер нь цаашаага яваад эхлэхээр одоо нэг Жоу улсын дараа Хавар намрын улс гэж эхэлж байгаа байхгүй юу? За яг энэ Хавар намрын улсын үед яасан бэ гэхлээр 6-нд нийтийн тоолын өмнөх 670 онд яг энэ үеэс эхлүүлээд тэр нэг саяны тэр Гуйфан, Хүни, Сюан гэдэг ингээд яваад штэ тий нүүдэлчдийг нэрлээд байна. Тэгвэл яг энэ үед бол олон Рун Ди гэсэн аймагуд болоод тогорч байгаа гэсэн. Аа за. Хой зүгийн нүүдэлчдийг тэгж нэрлэж ин гэсэн. Тэгээд 600-д нийтийн тоолын өмнөх 670 онд олон Рун Ди нар нийлээд нэгдээд Бэйди хэмээх улсыг байгуулсан. Энэ чинь Бэй юу гэнэ? Бэйди. Бэй яг уу хятадаар умард гэж аа. Гэтэ Бэйди гэж тэд нар чинь нөгөө ямар нэг эмэг өөрийнхөө аялагд оруулчтэй. Энэ яаж ч утсан бид гэсэн үг шүү дээ. Бидний улс гэсэн үг шүү дээ. Бидний улс гэсэн нөгөө нэг санлууд гарч ирдэг гэсэн үг. Тийм нөгөө гаадам голыг бидний бид бада гэд
нөгөө тийм ус байсан гэдэг нөгөө нуус төвчөр тэр тайлбар тэр бичсэн байдаг байхгүй. А энэ усыг хилдэт байгаа юм байна шүү дээ тий. За тэгэхээр энэ ус өөрөө болохоор 84 жил үргэлжилсэн байгаа юм. Тэгээ энэ хугацаанда бол одоо нөгөө нэг урд зүг рүү одоо нэг дайрсан байх нь шүү дээ тий. Довтлж исэн ширүүн довтлж исэн дээрэс нь өөрөөсөө одоо нөгөө нэг дотроо нөгөө нэг улаан дий цагаан дий гэдэг ингээд нэгдээд нэгцнэр бүр хүчрхэг болсон байгаа юм. Энэ хүчрхэг болж байгаа нь одоо урд зүгийн одоо нөгөө эртний хятадын усуудад илүү их аюул учруулж байгаа гэсэн үг. Тийм ээ. Тэгээд 84 жил байхдаа дотроо одоо ингээд нөгөө улаан дий нэгтэлцаад салаад салан тус гарлаад дараа нь цагаан дий ингээд гараад иймэрхүү үйл явц болоод 84 жилийн хугацаанд төр байсан гэсэн үг. Тийм ээ. Төр байсан юм байна. Тэгэхээр чи манайх хэрвээ яг энийг гоё тодорхойлж чадах юм бол тий. Ахиад бид нэр Монгол улсынхаа гоё түүхийг ахиад энэ чинь юу 600 жилээр өршлүүлэх гэдэг шүү дээ. Хэрвч чадвал чадвал гэсэн. Тийм босод хоёулаа дандаа ярьдагтай улс орнууд нэг 10 жилээр өршлүүлэх гэж яаж зовдөг үлээ. Бид нэрт ахиад 600 жилээр өршлөж боломж байна. Нэгдүгээрт энэний баталгаа нь юм байна. Цинши хуанд чинь өөрөө түмэн шаны модон шаныг үед амьдарч байсан хаан. Гэтэл тэр хааны нэг гавь нь болохоор энэ олон хэрмүүдийг нөгөө бид нар цагаан иргэн гэж хэлдэг тийм. Энэ олон хэрмүүдийг нэгтгсэн хаан шүү дээ. Тэгэхээр энэ хэрмүүд чи өөрөө хэдэн зуун жилийн өмнө байсан гэсэн үг. Ямар зөрилдөөр нөгөө тэр бидний улсаас тий өөрсдөө нэг хамгаалалт газар хятад. Дараа нь болохоор одоо ингээд 588 он ДТ тоолын өмнөх 588 он БДУС байхгүй боллоо. Энэ нөгөө олон нөгөө нэг авг аймгууд задарч ин гэсэн үг шүү дээ тий. Түд бодлого 10 ихэнх жилийн дараа ДТ тоолын өмнөх 570 он нөгөө олон ди руу аймгууд чинь нэгдэж нийлээд шанруун хэмээх усыг байгуулсан байна. Шанруун. Шанруун гэдэг юг жамал те шан гэдэг нь одоо уул гэсэн утгатай болоо явчихж байгаа гэсэн. За тэгэд энэ шанруун улсын үед яасан бэ гэхээр энд байгуулагдлаа штэ. Яг энэ үед болохоор нэг хүмүүгийн төг соёл гэсэн номдэр бол тодорхой бичсэн байгаа юм. Энэ ямар учиртай юм бэ гэхээр яг нэг жилийн дараа л гэсэн. Нийтийн тоолын өмнөх 569 он гэсэн штэ те. Энэ онд ерөөсөө нөгөө нэг урд зүгийн одоо нөгөө нэг эртний хятадын улс шанруун улстай нөгөө хөөрөн химэх энэ хүргийн гэрээ хийсэн байгаа. А тийм үү. Энэ хургийн гэрээ чинь болохоор зөвхөн модон шанил хийчээг юм шүү дээ. 500 жилийн тэртегээс уламжлалтай юм шүү дээ. Нэг хэсэг ерөөсөө нөгөө нэг хүннүү хаан улсын одоо нийтийн тоолын 198 оны хилийн гэрээч чинь одоо энэ хургийн гэрээг хамгийн анхны дипломат харилцаа гэж ярьж ирсэн шүү дээ. Тэгэх юм бол тэрнээс бүр ингээд 570 оны үед 350 жилийн өмнө тийм хөөрөн гэдэг одоо ийм нэртэй. Тэгээд инх ургийн гэрээ гэсэн үг байхгүй. Энэ инх ургийн тэр шанруун устай хийсэн гэрээ нь ерөөсө хамгийн гол нэгдүгээр залт нь ерөөсө хоёр ус хоорондоо үл тоталцах. Хоёрдугаар урд газрын сайн дарс сайхан эмхтэйгээр одоо умар нутгийн нүүдэлчдийн одоо хэрэгтэй бараа бүтээгдэхүүнийг авах. А за. А тухайн үед тэгвэл эмхтэй үнийг шууд бараагаар нөх хятад бодож исэн биз дээ. Тийм. Тэгээ гуравт нь болохоро одоо ерөөсө ингээд тэдэртээ худалдаа арилж хийх иймэрхүү залт байгаа гэсэн. Тэгэхээр энэ яг л нөгөө нэг инх үргийн гэрээтэй ер нь яг адилхан. Тийм ээ. Зөв үйл явдал болж байгаа гэсэн. Тэгэхээр энэ нөгөө нэг инх үргийн гэрээ бүр цаашаага яг л нөгөө нэг төмөн шань юу, модон шань юу бас өмнө иймэрхүү үйл явдлууд болж исэн гэсэн. Тийм ээ. 300 400 жил юм болж исэн. Энэ дипломат харилцаанууд цаашаага явж ял байгаа гэсэн. За ингээд шанруун ус бол ерөнхийдөө бол маш удаан байсан. Тэгээд энэ үеэс хойшхоо ингээд ахаа цаашаагаа явах юм бол шанруун ус мөксний дараа жуншаан гэд ус бас байгуулсан байгаа. Наа за. Энийг ерөөсөө яг ганцхан одоо ингээд те манай эрдэмтдээс гадна эртний хятадын одоо хятадын өөрсдийнх нь эрдэмтд ч тийм те эдгээр өөрсдөө ингээд бүр маш сайн ялгаад ер нь бол Сяма Цэний энэ түүхэн тэмдэглэлдэр байгаа хүннүү гэд те Сиагийн өрцөс шүнвэ гэдэг гээд энэ бол арай алдаатай юм байна. Ер нь энэс ч өмнө ерөөсөө нүүдэлчин овог аймагуд тусдаа бас төр төстэй усууд гэж байгаа. Төр төстэй усууд байгуулж исэн бас эртний хятадаа харилцаж исэн гэсэн ийм санаанууд яваад байгаа. Тийм ээ, тийм ээ. Яг нь биднэрт нөгөө данч юу хаалгалтай тийм нэг одоо тэр төр төстэй усууд өөрсдийн бичиг соёлыг үлдээгүй болохоор бид нар зөвхөн хятадаас нь л аваад байна л. Тэнгүүд одоо шан руу нэгдэн яг тетэр гэхдээ монголчууд маань өөрсдөө юу гэж нэрлдэг байсан бол тийм. Одоо монголчууд маань л гэж хэлж штийн чим бид нар өвөгдэй цахан талаар ярьж байгаа юм чинь. Тэгээ энэ дэр нэг олон овг аймаг гэдэг гаштай тийм. Энэ олон овг аймагт чинь дотор л яг монголчуудын өвөгдэй цэц яваад байгаа гэсэн үг байхгүй юу? Дотор нь яваад байгаа гэсэн. Тэгээ ерөнхийдөө бол эрдэмтэд энийг ингээд судалж үзсний үндсэн дээр ер нь тэр шанруун тийм ингээд энэ бусад улс орнууд бэди энэ бүх улсууд бол ер нь эртний монголчуудын ер нь өвөгдэй цэц
муу юм аа. Энэнгүүр ингээд түүхэн ер нь илүү тодорхой болгож судлах хэрэгтэй гэдэг ийм саналуудыг төвлөж байгаа гэсэн. Тэгэхээр нөгөө модон шанью, түмэн шаньюгаас өмнө шаньюун нар байсан гэдэг нөгөө хятадын түүхэн дээр бичсэн баа. Тэгэхээр тэд нар улсынх нь нэр нь өөрчлөгдсөн гэсэн гэтээ шаньюу гэж хэлдэг байсан гэж маадгүй л юм те. Яг хаад нойдоо. Тэгэхээр одоо нөгөө шаньюу гэдэг үг гарч ирж штэ. Шаньюу гэдэг үг маань болохоор ерөөсөө л түмэн шаньюугаас ч гэсэн өмнө ингээд хоёр шаньюугийн нэр ингээд аягүй сайн мэддэг гэдэг гэсэн үг. Гэхдээ яг ингээд түүхэн үйл явдал нь тодорхой биш, нэр нь гарч ирээддэг. Тийм учраас одоо ингээд түмгээс ч өмнө одоо нөгөө түмгийн өвөөгийн өвөө гэдэг ч юм уу тийм ийм зүйлүүд явагдан гэсэн үг. Дээрээс нь сая одоо ингээд Жав улсын Үүли Иван гэж байна. Энэ Үүли Иван хүмүүчүүдийг ялахын тулд яаж одоо ингээд ялах уу гэдэг юмыг маш их хийдэг байсан байгаа. Тэгэд маш олон жил бэлдэж бэлдэж хагаад ер нь яг хүмүүтэй адилхан хувц өмсөд хүмүүтэй адилхан морь унанга харван дундаа харуц сураад ингэж ийж хүмүүгийн одоо энэ үүг тэцэг тийм хүмүү энэ нүүдэлч овог аймагуудыг ялж исэн. Иймэрхүү баримтууд байдаг гэсэн. Гэхдээ энэ нь өөрөөсөө яг нөгөө хориг хүннүү одоо нэг урд зүгийн одоо нүүдэлч урд зүгийн одоо нэг эртний хятадын тэр Жав улсын үеийнхэн ч одоо ингэдэг нэг хүнүг дүүрэж байлдаад шүү дээ тийм. Тэгэхээр энэ яваан дундаа амир эдийн засгийн хувьд ингэдэг нэг жоохон эрсдэлтэй болоод эхэлнэ гэсэн. Тэгэж шүү дээ. Яг өөртөө хорог биш байна гэдэг чинь яаж утсан тийм одоо их ихэн суурин газрын нэг хүмүүсээ аваад байдаг. Хүнүүчүүдтэй адилхан болохын тулд нөгөө маш их одоо хэмжээний морь хэрэгтэй болно тийм. Тэрийг бэлтгэх гэж бүгөө зардал өст. Энд айлхын ерөөсө иймэрхүү зүйлүүд зөндөл байгаа гэсэн үг. Одоо жишээ нь одоо нэг сая эртний 3 ус гэж хэлсэн шүү дээ тийм. Эртний хэд тийм. Тэр Жоо улсын үед гэхэд л Жоо ус умард руу довтлоод гэж байгаа. Нүүдэлч рүү довтлоод 4 цагаан чон 4 цагаан буг олзолж авсан гэж байгаа. Чон буг. Ямар ч үстэй бэлэгдэл ах та бодвол. Та энийг ахаад нэг Монголын ус товчооны эхлэл хэсгийг нь харин тийм бүрдэж чанахгүй амар. Харин тийм иймэрхүү юмтай ингээ холбогдоод яваад байна гэсэн. Тийм. Тэгэхээр тийм энэ бол тэдний шүтэн. Харин тийм танд билэглэл байгаа байхгүй. Тэгэхээр Монголын ус төвчний бүрт чон гуй амарлог хоёр гэдэг чинь зүгээр те энэ их шүтэнийг хэлээд шүү дээ. Эртнээс явж ирсэн. Тэгэхээр нуус төвчөө өөрөө юу гэж янхэр юунаас эхэлж янхэр хүннүүгийн удамшуу гэдгээ ингэж зарлаж байгаа юм шүү. Нуус төвчөө эхлэхдээ бүрт чон гуй амарлог хоёр дадаа тэнгисийг гаталж ирээ те бурхан хадууланд гэдэг нь энэ нөгөө бид нар хүннүүгийн удамшуу гэдгийг зүгээр тухайн үеийнхэн бүгд шууд ойлгодог байсан юм шүү дээ. Сүртэй гастай те. Ямар гоё. Одоо ингээд цаашаага ингээд явах юм бол нөгөө Жав улсын үед гэж байгаа байхгүй юу? Энэ хүмүүчүүдийн номор цугийн одоо энэ нүүдэлчдийг яаж тэ ингээд ялах вэ? Яаж ялах уу гэдээ одоо ингээд хөрс зэрэгэлдээ улсын нэг Жав улсын ван нь хөрс зэрэгэлдээ улсын нэг юм мэрэгэн хүнийг ураад тэг ингээд асуусан байгаа юм. Тэгсэн чинь тэр хүн тэр нүүдэлчтэй худалдаа арилж авах. Гэрээ байгуул. Хилээ нэ. Гэсэн юм. Тэс чи нөгөө Жав улсын банч гайхт юм байгаас тээ. Юу яриад байгаа юм бэ? Би энэ хүмүүсүүдийг яаж ялах уу гэж асуугаад байгаа чинь урдаас нь ингээд худалдаа арилжаа хийгээд байгаа. Худалдаа арилжаа хийх юм бол энэ хүмүүс чинь хүчрэг болчих шít. Биднес хэрэгтэй бараг авчих шít. Тэгт нь урдаас нь нөгөө нөт төшөл нь инээж хагаад. Үгүй. Ер нь ойлгочлаа. Тээ. Үгүй. Оног хамгийн том дайснаа ойр ойлгох гэдэг нэг үгэл шít. Ийм утгатай юм лж байгаа байхгүй. Харин тийм ээ. Ерөөс санаа нь бол ерөөсөө л энэ гэсэн үг. Хүмүүчүүдээ худалдаа арилжаа хийнэ. Бүгдөө худалдаа арилжаа хийхдээ манай одоо энэ Жав улсад хэрэгтэй хэрэггүй бараанууд цөндөө байгаа. Энэ бараануудаа хүмүүгийн нөгөө нэг малаас гаралтай, ангаас гаралтай хэрэгтэй тий одоо ингээд манайд ингээд яг ингээд энгийн үед олтдгүй. Одоо тэдний ингээд зэвсэг эсвэл одоо ингээд арьс бүтээгдэхүүн тий тэгэхэд худалдаа арилжаа нэрээр одоо ингээд авч болноо. Тийм ээ. Худалдаа арилжаа авч ичлэн. Манай харин сайн дарс, торох дурдан дээл хувцас бол морь унах тохиромжгүй. Тэгээд энэ дарсыг бол одоо нэг уугаа дуусгачна. Ямарч хэрэг байхгүй. А харин тэдний бараа бүтээгдэхүүн зүгээр ингээд үйд олдтгүй юм их зүгээр л болоод авчна. Тийм байна. Аянда энэ нүүдэлч чинь яг ийм хүчрэхэг байдлаа алдна гэсэн үг. Энэ яг үйл явдал хожим нь модон шаныгийн хүү лавшаа шаныуд бас яг ингээд нэг сайд нь зүулдэг шүү дээ тий. Тий. Тэгэхээр нэг ийм их яг нэг төстөө ингээд хитэн нөгөө түүх татгатаад байж тээ дараа нь яаж давтагцсан гэж манживит манживит монголчуудыг цайнд оруулсан цайнд оруулаад цай бол хятад элбэг байдаг а тэд нар цайг монголчуудын хэрэглээ болгож хувиргаад тэгэд цай өгснөхийн оронд тэд рүү явдаг гэсэн тээ үнэт үнэт гоё тэр ангийн арьс одоо тэр хонь адуу тэмээний одоо тэр хэрэгтэй юмнуудыг аваад оронд цай өгдөг тэй Монголын мөнгө болж хөрсөн гэсэн. Тэг. Тооцоо хийдэг. Тэгэхээр манжууд хүртэл одоо хятадын уламжлалыг тэр эртний тэг гүннүүгийн уламжлалыг авсан л байгаа байхгүй.
түүх харин эргээд идэх те. Аа ингээл яваад байгаа байхгүй. Дүрээ өрслөөл. За одоо ингээд Java улсын үе ингээд явж штэ те. Тэгээ одоо ингээд Java улс бас ингээд умартын нүүдэлчтэй ингээд хит хит удаа ингээд хүчтэй таньсан байгаа байхгүй. За одоо энэ үеэс хойш одоо хүннүү гэдэг нэр гарч ирнэ гэсэн үг. Яг аль бисэр хүннүү гэдгээрээ. За хүннүү Ог аймагт ингээд нилээ их зуурлан байлдлаа. Маш олон удаагийн дайн хийлээ. Мэдээж хоёр ус хоёуланд нь хогролтой гэсэн үг. Яагаад ингээд Java улс яг дандаа ингээд хүннүүтэй байлдаа хийгээд байгаа юм бэ? Тэр Java улсын өөрөө тэр үеийн ван болвол тэр нэг яг тухайн үед чинь нөгөө нэг эртний хятад чинь 7 ус байлаа шүү дээ. 7 жижиг уу бант тус. Тэр хүннүүг эзэлж авснаар хүннүүчүүдийн хүчийг ашиглаад бусад 7 усаа бүтэн 6 усаа. Тий, бусад 6 усаа эзэлж авах гэж бодож байгаа байхгүй юу? Бас дээрэс нь хүнүүг бас тутун үнэлсэн байгаа юм л да. Тэ эзлээд авчна гэд. Тэгэнгээ ингээд хүнүүтэд зуурлаад байлаад таа шүү. Тэгдэгж жагаад ерөнхийдөө бас ингээд айл айл тал нь маш сайн суларсан гэсэн үг. Маш суларсан. Хүнүүч гэсэн их эвгүй болсон гэсэн үг. Одоо хүнүүтэд тэр 7 усаа чинь хүнүүтэд байлцсан л нөгөө 6-аа ашигтай шүү. Яг зөв сулрна шүү. Энэ мэтлэнгээр хүнүүчүүдтэй бас нэгдээд ингээд хүнүү бас эртнийд 7 усаахын дөрөвдөнд нийлээд цин улс руу бас байлж исэн байгаа юм байна. Цин улс руу дайлж исэн. Цин гүр байгуулагдах өмнө өмнөх нөө цин улс руу. Аа, цин ши хуанд гарч ирсэн өмнө. Тэгээ бүр өмнө гэсэн үг. Тэгээ дайрж исэн гэсэн ийм их түүхэн мэдээ баримтууд ингээ яваад байгаа гэсэн үг. Энэ нь өөрөө хүнүү ингээд газар нутгийн ойролцоо буюу одоо нэг хүнүүтэй ойрхон нөгөө 7 усаас чинь хүнүүтэй ойрхон Java улс бол яг хилж байгаа байхгүй юу? Тэгээд ерөнхийдөө нөгөө хүнүүгийн товтлогооноос хамгаалах цагаан хэр мэрмиг чинь анх ингээ бариад эхлэх, бусад улс орнууд нь бас бариад эхлэх ийм их үйл явдлууд болж байгаа. Яг тухайн үед бас эртний хятадын тэр 7 улс нь бас нэг холбоо маягийн байгуулж байгаа гэсэн үг. Нүүдэлчдээ хамгаалах, бусад улс орноос ингээ хятад тэр үндэстэн ингээ хамгаалах гэсэн ийм их зүйлүүдийг хийж байгаа байхгүй юу? Одоо харин түүхэн үйл явдал нийтийн тоолын өмнөх 260 хэдэн он руу ороод ирж байгаа. За энэ 60 хэдэн он руу ороод ирэхээр яг үг гэхэлэр нөгөө Java улс хүнэр маш их хүчтэй дотлсон учраас хүмүүсүүд нэлээд сулраад ахиж 10 жил хүнүү ингээд нөгөө дотлч чадаагүй гэж байгаа байхгүй. Одоо түмэн шань яриа төрөөг вэ те? Ер нь бол нэг төрж байгаа л яг төрж байгаа. Яг төрж байгаа л үе юм байна те. Төрж байгаа үе гэсэн. Яг нялх үе нь. Одоо нөгөө нэг аа маавн ч юм ингээд нэг төр барьж байгаа гэсэн үг шүү дээ те. Хүннүүг өдөрдөж байгаа гэсэн. За ингээд энэ үйл явдал яваад эхлэн гуут нь одоо нөгөө нэг юу яаж байгаа. Хүнүү ингээд нэлээд сулрлаа шүү дээ. Тэгтэл яг энэ нүүдэлчдийн уугуул нутаг болох одоо энэ Монгол нутаг энд ийм нэг гурван том холбоо юу байгаа юм нүүдэлчдийн ийм ухсаа гаралтай байгаа. Зүүн талын Дунхуу аймаг одоо уугуул Монгол нутгийг захирж исэн хүннүүчүүд тэгээд хойд хэсгэр нь шүү Динлинчүүд байгаа гэсэн. Хойд хэсгэр нь баруун тал биш юм уу те? Хойд хэсгэр. А баруун талд нь Юэжэ гэдэг байгаа. А Юэжэ. А окей. Дунхуу хэрч үгээс ойлгомжтой те. Дун гэдэг чи одоо зүүн гэсэн утгатай. Одоо хятад үг шүү дээ чинь. Тэгэхээр зүүн талын хүн нүүр л гэж аамаа шүү дээ. Угаас хуунар гэдэг шүү дээ. А тийм шүү дээ. Одоо тэгэхээр энэ дэр ингээд л нөгөө нэг хүннүүгээс өмнөх үеийн нүүдэлчдийг бас хойжуу үеийн нүүдэлчдийг бүгдийг л хуу гэж нэрлэдэг гэсэн байгаа байхгүй юу? За одоо ингээд үйл явдал яасан бэ гэхлээр хүннүүд ингээд нэг жоохон хэцүү байдалтай болж байгаа гэсэн. Хүннүү Java улстай байлдаадсан Java улсаас одоо ингээд нэг байлдаадсан шүү дээ. Гэтэл яг баруун талдаа, зүүн талдаа, хойд талдаа гэдэг нөгөө нэг өрсөлдөгч нартай болж байна гэсэн. Тийм ээ. Өрсөлдөгч нартай. Тэгэхээр энэ нөгөө дайн цаашаа ингээд Java улстай хийх дайн ингээд цаашаа үргэлжлэх аягүй хэцүү болчихж байгаа. Энэ байдал нь ерөөсөө буцаад нөгөө эртний хятадын 7 улсын цэн гүрэн ашигтай болоод эхэлж байгаа байхгүй юу? Тийм байна. Одоо цэн гүрэн байгуулсан шалтгаан нь юм биш үү? Өөрсдөө хүн нүүр чинь дотроо 3 4 хуваа гэж юм шиг бараг л. Хүн нүү гэхээс илүүтэй нүүлж овог аймаг. Нүүлж овог аймаг үү? Хүн нүүгийн 3 талд нь дайснууд. Тий. Тэгээ бас урт тал да. Ерөөсөө 4 тал гэсэн юм уу да, тий? За тэгээ одоо яасан бэ гэхээр энэ байдлыг сайн ашигласан Цин Ши Хуанд яасан бэ гэхээр нөгөө нэг Цин гүрний удирдагч Цин Ши Хуанд Юэжэ аймагтай холбоо тогтоосон. Юэжэ аймагтай холбоо тогтоод Хүннүүгийн баруун талаас нь довтлоод газар нутгийг нь эзэлж авах ийм их зүйлүүд хийж эхэлсэн гэсэн. Ягаад гэвэл арталаас ерөөсөө Хүннүү гэдэг л аюултай том аюул байлаа шүү дээ. Энэ арталыгаа сайн хангаад авчиж байгаа. Тэгүн гутаа бусад нөгөө 7 улсын дотор нөгөө ясаах одоо тийм иймэрхүү юм хийх дээрэс нь нөгөө цэрэг дайнаар ингээд хийх маш богино хугацаанд нийтийн тоолын өмнөх 221 он гэхэд цин гүрэн байгуулагдчихж байгаа. Тийм хурцтай гараа. Маш хурдан. Яг энэ үед хүннүг захирж исэн хүн бол Түмэн Шань юу байхгүй юу? Түмэн Шань юу? Түмэн Шань юу бол одоо яг энэ үед ингээд захирж исэн одоо нөгөө нэг Цин Ши Хуанд чинь нэг юм бодож байгаа. Цин Ши Хуанд өөрөө юм хэлбшид ян зүрийн юмд итгэдэг байсан. Тийм учраас өөрийнх нь төрийг нь хуунаар унган гэж бодсон байгаа байхгүй юу? Хуу гэдэг ингээд нэмэг төлөг хийлээ шүү дээ. Тэгсэн чинь нөгөө хуу гэдэг юм гарч ирээд тэгүн гут нь хуу хүннүү. Ер нь хүннүүг ингээд маш сайн дайрах хэрэгтэй байна гэдэг зүйлийг хийсэн гэсэн үг. Тэгсэн чинь Шинши Хуанд чинь
одоо ухаан нэг хуу гэдэг ханц гараад ирсэн байна шүү дээ. Нөгөө нэг одоо цагаанууд нэг хөдөөтэй илгдэг шиг тий, тэнд нэг шидтэн байгаа шүү дээ. Нэг тий хачин нэг нөхөр сууж байгаа шүү дээ. Тэгээ хааныг үзмэрчихсэн. Нөгөөд нь ингэж холж байгаа гарсан чинь хуу гэдэг ханц гараад ирсэн биш магадгүй шүү дээ. Энэ таны үхэл байх болно гэсэн юм уу? Тэгээ ингээ хуу ингээ төрийг чинь нөхөнө гэсэн юм байгаа байхгүй юу? За тэгэн гут нөгөө нүүдэлчтэй маш одоо ингээ ялангуяа хүмүүс айгүй хэцүү болоод эхэлнэ гэсэн үг. Ягаадгүй 7 усыг нэгтгэсэн цин гүр нь байна шүү дээ энэ. Тэгээ цин гүрний Цинши хаанди Минтян гэдэг цэргийн жанжинаараа хүмүүр довтлсон гэсэн үг. Тэр мэрэг төлөгөөс ахуулаад мэрэг төлөгтэй болоод Цинши хаанди ер нь хүмүүр довтлох хэвээр байна. Хүнүг ер нь бол маш хоол байлгаж явах хэвээр байна гэж хэлсэн. Тэгээд Минтян гэдэг цэргийн жанжинаараа 100 мянган цэрэг өгөөд довтлуулсан гэсэн. Тэгээд хэд хэдэн удаагийн дайны дараа ер нь Түмэн Шань юу цин гүрэнтэй ингээд зуурлаад байлдаад ах юм бол хүмүүс ер нь ялагдах юм байна гэд стратегийн ухрал хийсэн гэсэн. Хойшоо нүцсэн. Хойшоо нүцсэн. Говь харталтаа гарч ирж байгаа гэсэн. Тийм ээ. Одоо л өвөр Монголын орц хавцаа байсан байх тийм. Говь харталтаа гарч ирж байна гэдэг чинь говь өөрөө исэн цүл. Байгалийн хамгаалалт гэхгүй юу? Ямар уудам блэ. Тий. Байгалийн хамгаалалт гэсэн. Тийм учраас хойноо гарч ирсэн. Яг энэ үйл явдлыг нь яг уу зүгээр нэг зарим түүхчид гүмлиев гэдэг ч юм тийм энэ хүмүүс Түмэн Шаньв ингээд холчгор аймхаа зангаасаа болоод тийм ингээд хоошо ухраа цухтаасан ингээд ухар цухтааж байхдаа ингээд Ювэжи аймагт ингээд довтлуулахгүй тулд өөрөнд нь довтлуулахгүй тулд хүүгээ ингээд барьцаанд өгсөн ингээд яриаддаг байхгүй. Гэтэл энийг яг ерөөс Түмэн Шаньв бол маш ухаантай нүүдэл хийсэн байгаа байхгүй. Ялсан юм шиг ялагдлаа гэсэн. Ягаад гэвэл одоо хэдхэн жилийн дараа хүн нүгэрэн мандаж гарах гэдэг нь шүү дээ. Тийм тийм тийм. 5 6хан жилийн дараа гэсэн үг. Тийм шүү дээ. Тэгэхээр энэ үйл явдал нь өөрөө маш тийм алсыг бодсон ухаантай нүүдэл болчихж байгаа байхгүй юу? Нүүдэл болчихж байгаа. За ингээд хоош ухраад хүмүүсд гараад ирлээ. За яг энэ үйл явдал дээр нь ерөөсөө нөгөө нэг Цинши хаанди чинь Дунхуу аймагт одоо ингээд юм бэлэг сэлт өгөх, найрсаг харилцаа тогтоох ийм хүч үйлдэл. Угаса Юуж аймагт бол аль хэдийнэ гараа барьчихсан байсан шүү дээ. Ингээ баруун зүүн талаас нь шахалт үзүүлж байна гэсэн үг. Тийм байна. Одоо зүүн талын Дунхуу гэдэг чинь одоо зүүн хүннүүчүүд юм уу тэгж ойлгож болох уу те баг. Тиймэрхүүл байгаас дээр нь магадгүй зүгээр. Гэхдээ энэ аль хавийн нутаг яа одоо? Дунхуугийн нутаг бол одоогийн Хятадын зүүн хойд нутаг. Аа дээрэс нь Солонгосын хойг хүртэл гэсэн үг. Аа Солонгос хойг хүртэл. Манай одоо энэ Дорнтоос цаашаага гэсэн үг байхгүй юу? Тэгвэл одоо энэ халимг тунгус эднэрийн өвдөц байж байж магадгүй. Дунхуу бол Сиамбигийн өвдөц. Аа тэгвэл бас манайх л юм байна шүү дээ. Манайх бас л монголчуудын угсаа гарал. Тийм байх тий. Шууд холбогдно гэсэн. Тийм ээ. Хүнүүтэй ч ер нь бол угсаа гарлын үед ингээд холбоотой гэсэн. Дунхуу. Аа баруун талд нь Юужи аймаг байгаа. Юужи аймаг бол ерөнхийдөө бол ийм улаан өвстэй ингээд шаргал нуттай юу юм ийм Европ төрхний хүмүүс гэсэн үг байхгүй. Аа Европ төрхний хүмүүс. А энэ хүмүүс бол ухаасаа л хүнүүтэ ингээ баангал ингээ өсөлдөж байгаа. За тэгээд ерөөсө цаашаа ингээ Түмэн Шаньвгийн хэсэг хэлж байгаа байхгүй. Тэгэхээр Түмэн Шаньв бол яг ийм ухаантай нүүдэл хийж хийж байгаа. Тэгвэл нөгөө хоош иргэн гут чинь нөгөө Дунхуу аймаг чинь өөрөө 200 мянган зэрэгтэй. Хүчрэх аймаг байгаа байхгүй юу? Бас нэг ингээ ус байгуулах шатанд хүрчгсэн. Тийм байна. Хүрчгсэн. Тэгээд зүүн талаас нь одоо ингээ хүнүүг ингээд довтлох эсвэл ингээд янз бүрийн улс төрийн шахалт үзүүлэх хүнүүчүүд сүулдэ ингээд нөгөө нэг дунхууд алга барих иймэрхүү болоод эхэлж байгаа гэсэн. Түмэн Шаньв 200 мянган зэрэг гэдэг чинь юу уус байгуулах байх гүрний хэмжээний зэрэг байна шүү дээ. Ягагт бол монголчууд 20-аас өмнө 120 мянган зэрэгтэй л явсан шүү дээ. Тэ? 100 мянган. Тэгэхэр чинь тэнч 200 мянган зэрэг байгаа шүү дээ. Тэгээ нэг эртний хятад сурвалжид ингээд тоог бас нэг ингээд энэ тоон дөр бас нэг жоохон болгоомжтой хандах хэрэгтэй юм шиг байна. Нэмждэг гэж нэмээд ингээд ингээд явчихдаг. Жишээ нь ийм байлаа гэж бодъё л тоо. Чин яг тухайн үед ингээд нэг морь цэрэг гэж юм ингээд байлдааны тэр ингээд байдаг ингээд цэрэг байлаа гэж бодъё. Тэрийг 100 цэрэгтэй дүүцгэж хэмжээний гэж үзэж байгаа байхгүй юу? Аа тэгээд тэр бол нөө тоог бүхэлддэг гэсэн үг. Одоо 30 тим цэрэг байлаа гэж бодъё. Хэдэн тоо? Хэдийн тоо? Харин тий 3000 гал явчихсан. 3000 шууд бүхэлдэхэд бол нэг төм. Нэг төмөн цэрэг. Аа ингээд 200 мянган цэрэг гэдэг бид нарт магадгүй 20 мянгач байж магадгүй л юм тий. Тий. Ерөнхийдөө бол гүмлийн хэлсэн би нэг хитэн 7 хоног юм 2 хоногийн өмнө Монгол Улсын их сургуулийн доктор профессор Бацүрэн гэдэг хүнээс асуусан. Энэ ягаад хүмүүгийн тоо баримт ингээд янз янз гарч ирээд байт юм бэ? 400 мянган зэрэг давталлаа л гэх юм. Эсвэл ингээд 200 мянган зэрэгтэй л гэх юм. Айгу том том тоо гарч ирээд байгаа гэх юм. Тоон дуртай болно. Тоогоо дээр хэрвээ яг ингээд бодоод үзэх юм бол хэзээ ч тийм том төрөхгүй. Ер нь бол тэр гүмлийн хэлээд байгаа ерөн эртний хятад хүмүүгийн тоо баримтыг ерөөсөө нэг юм цэргийн тоо баримтыг 10 дахин өсгөж ярьж ирсэн юм тохиолдол байгаа гэж байгаа.
Би зэрэг 10 тус. Тэгэхээр одоо нөгөө нэг ихэд 200 мянган зэрэг гэхээр энэ тоо баримтан дээр бол за 200 мянган зэрэг гэж байгаа. Дээрэс нь Юэж аймаг байнгын 100 гаруй мянган зэрэгтэй, 150 мянган орчим зэрэгтэй гэж хэлж байгаа. Тэгэхээр хүмүүд амар хэцүү болоод эхэлж байгаа. Тийм байна. Хүмүүд хэцүү. Тэгээд хүмүүгийн төмөн шань юу яасан бэ гэхээр бас энэ хэцүү байдалд гарахаас гарахын тулд одоо Дунхуй аймагт талав татвар төлөх Юэж аймагт барьцаанд нь хүүгөө өгч байгаа гэсэн. Хүүн гэдэг нь модон шань юу? Модон. Гэхдээ энэ үйл явдал бол одоо нөгөө нэг юм. Модон хаан болж байгаа ш дараа нь тийм биз? А тэгэхээр яг энэ үед бол төмөн шань юу буруу сонголт хийсэн байгаа байхгүй юу? Энэ ухсаа залгамжлын асуудал гарч иж байгаа гэсэн үг. Тийм ээ. Энэ ухсаа залгамжлын асуудал дээр яг энэ үед нэгэн зэрэг байсан. Ер нь баг яг ойролцоош төрсэн ийм хоёр хаан байгаа штэ. Төмөн шань юу? Нөгөөх нь Цэншүү хаан тийм. Хятадын бүх цаг үеийн номер 1 хаан. Тийм. Энэ хаан бас хоёр хүүтэй байсан байгаа. Эхлээд энэ Цэншүү хаандын талаар. Тийм. Цэншүү хаандыг манайхан нөгөө сонсч байгаа хүмүүс үйл тийм. Энэ нөгөө юу гэж хятад нэг шавар айрын байдаг да. Одоо газар дор бөө ингээд баатар одоо юунод байт ингээд нөгөө морь зэртэй тийм. Тэрийг бариусан хаан шүү. Ер нь бол эннээс ойрхон Цэншүү хаандыг угаас өөрөх нь бас шарил байгаа. Тэрийг удахгүй хятад тийм гаргаал ирнэ. За, цаашаа ярихаас өмнө нэвтрүүлгийн хамтран ажилчдаа танилцуулъя. Маа нэвтрүүлгийн хамтран ажилчдаар эргэн бүрт ажлын байр өрөө тийм. Зангац гэмээн хамтран ажиллаа. За энэ юу гэхээр юу юм? Ажлын байрны хамгийн том платформ юм Монголын бүр. Энд нь 100,000 гаруй ингээд байгууллагууд юу байгаа? Хүний нөөц гэсэн үг шүү дээ. Ингээд ийм ажилтан бид нарт хэрэгтэй нэг ийм одоо дарга зэрэг юу захирал юу гэдэг нь те менежер хэрэгтэй байна гэдэг ингээд оролдог. Тэгэхэд энд нь одоогийн байдлаар зөвхөн өнөөдөр ихэд 20 гаруй мянган ажлын байр байгаа шүү дээ. Тэгэхэр энэ ямар ч хөл үү те хүн тэнд яг өөрийнхөө за би одоо чинь За нэг эстраны менежер хийх үнэхээр авиас чадвартай гэж бодъё л та. Би галзуу тэрэндээ. Гэхдээ надад яг би одоо бүх ресторанд очиж намайг авчих гэхээс илүү тэр нөгөө зангиацэг менеж руу орохоор эстраны менежер ажилд авна гэдэг би зарыг олоход маш амархан байхгүй. Тихгүй чж болно. Би өөрөө анкета оруулж болох юм. За би бол ингээд маркетинг менежер ийм сургалт өгсөн. Тэдэн настай тий. Машин тэрэгтэй юу гэдэг ингээд өөрөөх нь бүх юмыг сайхан дэлгэрэнгүй оруулж шээ. Миний ажлын сонирхч байгаа байрвал ресторан менежер гингүүд гээд би оролгонгууд тэнд нөгөө ресторанны менежер хэрэгтэй байгаа нөгөө ажлын заруудын нэг хүний нөөцийн хүмүүс ингээд сууж шээ. Тэд нар дээр нь шууд автоматар хүрээд миний анкет гаргаад ирэх байхгүй. Тэгээд сонирхоод ингээд над одоо миний утас дуугарч эхэлж шээ. Ийм хэрэгтэй. Одоо платформ гэсэн үг. Яг тэгвэл эргэн бүр ажилтай байх юм бол хин очих вэ? Монгол улс л очно. За тэгэхэд нэвтрүүлгийн хамтран ажиллаар зангиацэг юм ээ. Ажиллаа баярлаа. Энэ хоёр хаан ч ингээд хоёулаа ингээд нэг цаг үед төрсэн хаан байхаа байхгүй юу? Нэг цаг үед ингээд төрөөж ирсэн. Тэгээд Цэншүү хаанд бүх цаг үеийн номер 1 хаан. Сайн тэр ярьлаа шүү дээ ингээд бунхныхын тухай. 2013 онд би яг очиж үзсэн. Сиан хотод. Яг бунхны мөнгө үзсэн. Янзы гоё. Тэр ингээд ийм хагас тал ингээд пирамид ингээд таллаа хийсэн юм шиг ийм уул бас бунхан. Тэгүн гутаа ингээд гадналт нь 27 27 27 гурван талт ингээд нийлээд 81 сууг байгаа гэсэн. Энэ суугны зарим хэсгийг нь тэр нэг баахан шавар цэргүүд шүү дээ. Зүгээр нэг хитгэн хэсэг нь тэр зөвхөн хэсэг л юм уу? Тийм. Ямар том агуу байгуулмчлээ тий. Тэгээд энэ тэр 81 сувгийг нээснийхаа дараа би нүг ингээ гайхад хизээ хааны бунхангаа малтах юм ингээд гэж магадгүй 100 жилийн дараа. Яа, эднэр ирээдүйд өвлдөг гэдэг тий бас. Аа, Цэншүү хаандгийн цэн гүрний мөх болсон шалтгаан бас энэ бунхантай холбоотой, цагаарнтай холбоотой нүг усын эдийн засаг ингээд амар олон барилг байгууламж зарцуулж исэн ийм их зүйлүүдтэй холбоотой байт юм бас. А бас үү? Тийм үү нөгөө Франц чинь нөгөө унаад нөгөө Францын хувьсгал басан шүү дээ. Шалтгаан бас нөгөө эдгээр чинь Америкийн хувьсгалыг санхүүжүүлээдсэн. Яг тэр Англиас нөгөөдөл чинь Британаас салан тусгаарлагч юм чинь гээд хамаг мөнгө явуулсан чинь өөртөө сүрдсэн шүү дээ. Тэрнтэй адилхан юм шүү дээ. Аа одоо нөгөө төмөн шаны төм гинэ. Аа Цэншүү хаанд 2 хүүхдтэй байсан. Тэгээ ухсаа залгамжлын 2010 онд Цэншүү хаанди нутгийнхаа ингээ зүүн хэсгэр ингээ аялж явж хагаад 210 онд. Тий 210 онд. Нийтийн тоол өмнөх 210 онд. Нас орж байгаа байхгүй юу? Нас орхоос өмнө өөрийнхөө хамгийн том хүү Пусууд хаан ширгээ залгамжлуулж үдээсэн байгаа юм. Пусууг одоо хаан байгаа гэхэлэр Минтян жанжинтай нутгийн хойд хэсэгт байгаа гэсэн үг. Маш чухал алба хааж байгаа. Нөгөө хүмүүсийн тоглооноос хамгаалж байгаа гэсэн үг. Аа зүг зүг. Тэгээ ер нь бол Минтян жанжин бол тухайн үеийн цэн гүрний цэргийн том хүчийг ингээ бүгдийг нь атгаж байгаа юм байна хаахгүй. Одоо манай мухлаа борч юм ба штэ. Тэгүн гутаа нас барсан чинь яг тэр хажууд нь байсан жау гау гэд тайхна арга сэтсэн байгаа. Хэрвээ пүүсүүд хаан ширээ очих юм бол пүүсүү маш зоригтой
Тийм учраас өөрсдөнд нь ингээ гай болно. А харин хинт хаан ширийг ингээ хааны гэрээслийг ингээ өөрчилж штэ. Тэгүн гута хуу хай гэд хуу хай гэдэг хүүхдөд нь хаан ширийг гэрээсэл үлдэж байгаа гэсэн үг. Нөгөө хоёр дахь хуу хай нь болохоор ийм зоригтой биш. Шудраг бус тий аимхай холчгор ийм хүү байсан байгаа. Тэгэхээр тэрийг удирдахд амархан байх. Тэр нь тайганд нөгөө ашигтай байх нь штэ. Ашигтай байх гэдэг. За ингэн гута нөгөө тайган ч ордын нөлөө бүхий гэт хүмүүстэй нийлж хагаад пусууд эцгийн гэрэс гэдэг юм илгээсэн байгаа. За. Тэр гэрэсэн дээр нь болохоор ерөөсөө ингэдэг эзэн хаанд үнчээ батал гэсэн. Энэ нь ерөөсөө юу гэсэн үг вэ гэхээр алдаа гаргасан. Ами орол гэсэн. Ами орол гэсэн үг шүү дээ. Тэр үеийн хятадын зайлшгүй. Минтян жанжин бол пусууд хэлсэн байгаа хэрэггүй. Өө хэрэггүй. Яах гэсэн бэ? Энэ ерөөсөө болохгүй. Харин ч эзэн хааны ордонд очиж байгаа энэ асуудлыг шийдгсэн чинь нөгөө чинь би эцэгтэй үнэнч гээд ами оролцсон. Ямар мангар юм бэ? Харин нэр. Одоо ингээд нөгөө түүхэн үйл явдал нь өөр эргэж байгаа гэсэн үг. За яг нөгөө хүннүүд ашигтай. Зөвхөн мангар гэдэг нь тий. За. Тэгээ дараа нь болохоор яасан бэ гэхэлэр одоо нөгөө нэг цингүрнийг одоо нэг жав гав одоо ингээд сайд майд нар нэтэр нь ингээд нийлж байгаа дэрэс байхгүй болгоно гэсэн. Амар том бужигнаан болно гэсэн. Ийм бужигнаан нь өөрөө нөгөө модон шинийг үед болох учраас би модон шинэ дээр ярих гэсэн. Харин тий. Тэгэхээр эндээс нэг юм харагдаж хин гинэ хуу хай. Хуу хай. Эн дээр хуу гэдэг чинь нөгөө хуу шүү дээ. Аха. Нөгөө мэрэгчийн гаргаж ирдэг. Аха. Тэр зүүн чинь бүр Нострадамус байсан юм шүү. Аха. Тэ. Тэгээд хуухай гэдэг нь хоёрдугаар хүүхэдэн л ерөөсөө цингүрнийг мөхөөхөд ингээд нөгөө нэг ийм шийдгээд байгаа юм чинь ийм болчихж байгаа гэсэн юм байна. Ямар сайн юм те. Аа. Одоо харин хүмүүд юу болж байгааг хэвээр Түмэн Шань юу бас хоёр хүүтэй. Хоёр хатнаас төрсөн. Аха. За Ахмад хүүн болохоро мод. Тэгээд ер нь бол нүүдэлчдийн уламжлалт ёсоор бол Ахмад хүү хаан ширээ цуудаг. Хожим ч гэсэн нөгөө Чингис хааныг Хоризмус руу аян данд явах гэж хахад Исүү хат нь гарч ирэн гута та хэрвээ нас оруулах яах юм бэ гэсэн чинь миний хүүгүүдийн Ахмад нь зүч. Тийм бол чи үгээ хэлгээд гэдэг шүү дээ. Тэгээ цагаадаа тэр юм уудсдаг. А тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр Ахмад хүү бол зайшгүй эцгийн орыг залах ёстой байгаа байхгүй юу? Тэгээ эсгүй орыг ч гэсэн тийм үжин залах шүү. Хэв хууль байгаа гэсэн үг ингээ бичигдээгүй мөртөө ингээ дагаж мөрдөгддөг хууль. За ингээд модон болол дотроо болол бодож исэн байгаа шүү дээ тий. За би эцгийн хорог залгамжлана гэд. Ингээд бодож исэн. Тэгсэн чинь бас Түмэн Шань юу жоохон хөтлөөд ирэхээр баг хатнаасаа төрсэн хүүхдээ нөгөө баг хатандаа амласан байгаа юм. Ингээд төрсэн хүүхдээс нь хаан ширээ суулна баг хүүгээ. Ингээд амласан гэсэн. Тэг энэ амлалтандаа хүрэхийн тулд яасан бэ гэхэлэр том хүүгээ Юэжэ аймаг руу барьцаанд л гэж гисэн. Одоо хүн нүгэн баруун талд байгаа нөгөө аймаг. Юэжэ аймаг руу барьцаанд л гэж хэллээ. За тэгэхээр тэнд бол модон шинийг маш их зовж байгаа хэсэг тий. Маш их зовж байгаа, цөдөрж байгаа. Энд Монгол хаад гэдэг ном байгаа. Энэ ном дээр энийг ингээд аягүй дүрслээд ярьсан байт. За бичсэн байт. Энд дээр юу гэсэн үг вэ гэхээр Юэжэ аймгийн удирдагч модон шинийд модонд хэлж байгаа байхгүй. Модон одоо нүн гаднаас элч төлөөлөгч нар ирж штэ. Энэ элч төлөөлөгч нарт энэ бол хүннүүгийн шанийгийн одоо тий Түмэн Шанийгийн ахмад хүү. Тий одоо хунтааж. Хунтааж хаан ширээ цуух ёстой хүн юм. Одоо надад ингээд хүннүүчүүд үл товтлох те ийм юугаар бацаанд ирсэн байгаа. Хэрвээ хүннүүчүүд хилийн бахран шиг ингээд мөргөлдөөн юм уу эсвэл янз бүрийн зөрчил гаргах юм бол энэ хүүх би цааслна. Ингээд энийгээ сууж байгаа юм шиг. Модон шанийуд модонд өөрт нь хэлж байгаа юм. Модон. Энэ танаа баруун зүгийн ноён чинь манай хилтрийг хязгаарыг зөрчөөд довтлсон учраас би барьж аваад түүнийг цааслаад толгоогоор нь гавлаар нь мөнгөөр бүрөөд аях хийсэн байгаа. Ингээ өөрт модонд харуулж байгаа мө, тийм. Модонд харуулж байгаа гэсэн үг байхгүй юу? За ингээ модонд харуулангуута хэрвээ чи ямар нэгэн асуудал гаргах юм бол хүн нүв ямар нэгэн асуудал гаргах юм бол би чиний толгойг алтаар бүрэн штэ. Гэл энийгээ сууж байгаа штэ. Яагадгүй чи Түмэн Шанийгэн хүү уучраас нүг чиний толгойг алтаар бүрэх болно. Энийг ингээд энийгээ сууж хад магадгүй тэр нэг гадны элч төлөөлөгч гайхуулж ярьж байгаа. Тэр нь айгуул цингүрний нэг илч байж магадгүй шүү дээ тий. Нэг иймэрхүү зүйл гэсэн. Яа. Тэгэд ийм хүнд хэцүү байдлаас яасан бэ гэхэлэр нөгөө нэг Түмэн Шанийу болвол ерөнхийдөө Юэжэ аймаг руу довтлчихсан. Саяны тэр хааны хүслийг баг биелүүлчихлээ шүү дээ. Нөгөө нэг Юэжэгийн удирдагч юм. Зориудаар нөгөө том хүүгээ байхгүй болох гэдэг шүү дээ. А тэгээ нэг зөрчил гаргачих юм уу? Өөр Түмэн аав нь уу? Тий. Хүнүүчүүд Юэжэ аймаг руу довтлоод орчлоо. Хамгийн түрүүнд эрсэлт орох ёстой хүн орох юм нь бол мод. Тийм учраас модон ингээд хэсэг нүхтийн хамт ингээд нэг арамг сайн хүлэг морь авч олж аваад маш хурдан хүннүү аймагта хүрээд ирсэн. Зогцсон. Зогцсон. Түмэн Шанийг тэгээд тооцоолоогүй тий. Тооцоолоогүй.
За ингээд маш олон хүмүүсийн нүдэн дээр модон хүрээд ирлээ шүү дээ. Ингээд хүрээд ирэн гутан төмөн шанив яач чадахгүй. Би чамаг төмний ноён болгоё. За. Ингээд төмөн зэрэг өгсөн гэсэн. Нэг төмөн зэрэг. Энэ нөгөө нэг засаг захарааны нэг ч ингээд яваад шүү дээ 13 цооны үеийн төмөн. За ингээд модон төмөн зэрэгээ аван гута одоо нөгөө нэг сургуулж эхэлсэн. За энийг болохоор тэгээ дараах дээр модон дээр өөртөө үнэнч болгож. Үнэнч болгоод гэсэн. За тэгээд ерөнхийдөө бол мод унтдагтээ бас нэг юм дэмжлэг байгаа. Тэр дэмжлэг нь юу вэ гэхээр мод ууны өвөө, ээжийнх нь аав нь байгаа гэсэн үг. Амьд байгаа мó? Амьд байгаа. Бас тэр хүмүүдээ нэлээд тийм том зэрэг дэвтэй гэсэн үг. Ер нь шанив гэдэг бол гүмлийн хүмүүс гэсэн ном дээр ингээд шанивг тодорхойлсон байл л да. Шанив гэдэг бол хүмүүгийн бусад ингээд төмтгий ноён моё ингээд том том ноёдууд байж тээ. Энэ ноёдуудаас тийм амар эрх мэдлийн үүд нэг амар зөрүү байл бараг байхгүй гэж хэлж байгаа. Гэхдээ энэ бол судлаа л да. Яг бол шанив гэдэг бол дураараа одоо нэг хэмжээшгүй эрхтэй байхгүй юу? Дараа модон шанив яаж юм нөгөө нэг гал газар нутгт ингээд өгж олон гэсэн хүмүүсүүдийг цаазалж гин тээ. Дараа дараагийн хаадууд нь ч гэсэн ингээд шууд ингээд нөгөө нэг сайдуудаа дуудаж чи. Тэгэхээр худал шийдвэр байгаа. Энэ саяны энэ гүмлийн энэ тодорхойл бол жоохон өрөөсгөл байгаа. Гэхдээ нөлөө бүхий ноёдууд гэдэг чинь байж л байгаа байхгүй юу? Чингис үуч байсан. Тэ. Одоо тэр чинь нэгдсэн их Монгол улс байгуулагдсаас өмнө ямар олон нөлөө бүхий ноёдууд байдаг вэ тэ? Алтан, хувчир, жамуух гэл өөр өөртөө ингэ цэргүүдтэй. Тэ? Ийм гэсэн бие даасан тэ? Уруд, мангууд гэх юм худч нь л. А нөгөө талд нь болохоор нөгөө төмөнгийн баг хатны бас аав нь байгаа гэсэн үг. Энэ үуч хоёулаа том цолтон ус гэсэн үг байхгүй юу? Хоёр талын хоёр эсрэг дүр болчих. Нэг нь одоо нэг баг хүүгийнх, нөгөөх нь том хүүгийнх гэсэн. Энэ хоёрын ийм ордны ийм том зөрчил явагдаад байгаа байхгүй. Хоорондоо өрсөлдөөн үүсгэн гэсэн. Хинийхэн талаас нь дараагийн шанив төр нь тэр нь төр атах гэдэг шүү дээ. Тийм байна. Төрийг ингээд нэг тэ ингээд авч явах гэдэг гэсэн. Тий, одоо хиадууд төр ярих гэж байна уу? Тайчууд төр ярих гэж байна гэсэн үг шүү дээ. Яг зөв. Яг энэ. Тэгэхээр энэ үйл явдал нь болохоор одоо ингээд нөгөө нэг а мэдээж нөгөө нэг модон шанийг шууд ингээ олон хүмүүсийн нүдэнд цаадалж чадахгүй болж байгаа шалтгаан нь юу гэсэнтэй холбоотой гэсэн байна укгүй. А ингээд төмөн шаний бол яг иймэрхүү зүйлээс болоод ерөнхийдөө бол нэр хүндээ алдчих эхэлсэн гэсэн үг. Тухайн үедээ. А төмөн шаний бол өөрөө залуу насандаа зоригтой, зоригтой тэгээ ийм байсан байгаа укгүй. Мэдээж тэр нөгөө цинг үрний цэншиг хаанди гэдэг бүх цаг үеийн номер 1 хаан хүмүүгээ алдаагүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэр чинь ойр хавийнхаа 7 улсыг 6 улсыг залгаад тэгээ цинг үрнийг байгуулсан. Тийм. Бүр ЮЭЖ-тэй ингээд холбоотой тий. Тэгин хүн хүмүүг бүр ингээд хэрвээ төмөн шанив хоошоо ингээд ухраагүй байсан бол хүмүүг магадгүй ялагдаад ер нь цинг үрний захиргаанд орох ч юм уу тий. Тэгэх юм бол Монголын төг тэр чигээр өөрчлөгдөж шүү дээ. Өөрчлөгдөж шүү. Бид нар одоо ер нь тий ийм тэмдэглэх наадамтай байх байсан ч юм билүү? Үгүй байхгүй ч байсан билүү? Ядч ил бид нар тий төр тус байгуулагдсан байна хэд олон зуун жилийн хойшлогч байсан билүү? Тэгэхээр төмөн шань юу бол яг сайн нэг модон шаньгийн том хүүгийнхэн тухай ярихад бас ингээд бодоход үгүй ядмар л байна л да. А гэтээ яг тэр түүхэн гавьяаг нь бодохоор тэгээ эн чинь одоо Чингис хааныг 1206-д 1189-онд одоо хаан ширээн сууж байхад тэрнээс өмнө Исхвэ Баатар, Хотуулаа хаан, Амбгай, Хабуул гэд энэ олон мундаг хүмүүсийн нөлөөгөөр тэг эднэр бас тэр хамаг Монгол авч явж ийж энэ Тэмүүжин гарч ирж байгаа шүү. Энэ хүмүүсийн гавьяас байгаа шүү. Тэгэхээр төмөн шанийн гавьяа тэр юм ээ, тэ? Гавьяа нь бол яг тийм байна. Ер нь бол хүн нүгрэн мөхөөгөө. Мөхөөгөө авч үлдчих чадсан гэсэн үг байхгүй юу? Тийм ээ. Тэ. Залуу насны гавьяа бол төмөн шанийг маш их байгаа гэсэн үг. А харин ингээд хөвгшрөөд ингээд нэг баг хатныхаа ятгалгаар тэр ордны одоо ингээд нэг хууль таан гэх юм уу? Иймэрхүү юмд ороод ер нь баг хүүгээ гаргаж ирнэ гэдэг энэ зүйлээс болоод өөрийнхөө хүүд алуулсан гэсэн. Тэг. Яг энэ үйл явдал нь өөрөө нэг юм айгүй хэцүү үйл явдал тий. Ямар ч хүн одоо ингэдэг нэг нэг хүүдээ алуулна гэдэг чинь бол маш гонигтай төсөглөж штэ тий. Маш гонигтай төсөглөл. За, өнөөдрийн сэдв бол төмөн шанивгаас цаашаага ер нь нүүдэлчдийн түүх яаж үргэлжилсэн бэ гэдгийг ингээд тодорхой харж болж байгаа штэ. Эртний хятадын Сиа улсын үед байсан Овг аймгууд, Иншан улсын үед байсан Овг аймгууд, Жоо улсын үед байсан Овг аймгууд гэдэг. Жишээ нь Иншан улсын үед Гуйфан гэдэг Овг аймаг байгаа. Нүүдэлч Овг аймаг. Энэ овг аймагта 3 жилийн хугацаанд дай хийсэн гээд ингээд нөгөө нэг тодорхой хэмжээний тэр усуудын үеийн тий сайн нэг ингээд чон буг олзолж авлаа. Тэр инх үргийн гэрээ гэдэг зүйлийг хийлээ. Эдгэр нь ерөөсөө бас ингээд хүмүүгээс өмнө ч гэсэн нүүдэлч овг аймагуд хит хитэн төр төстэй усууд байгуулсан гэж хэлж байна.
түүхэн шинжилгээ ухаан маш их нарийн болж байгаа. Маш сайн судалгаатай болж байгаа. А маш олон ном төр энэний тухай байгаа шүү дээ. Ингээд Монгол улсын их сургуулиас гаргасан номнууд, ингээд түүхийн хүрээлэнгээс гаргасан номнууд гээд гэтээ энийг хамгийн гоё тодорхой тайлбартай бичсэн хүн бол Яганбаатар гэдэг хүний Монголын хүнүүгийн түүх соёл гэсэн ном байгаа. Тэр ном төр яг энэ зүйлийг бүр ингээд хүснэгтэнд хийж яагаад он цагийн дараалаар нь тайлбарлачихсан. Ямар гоё. Энэ хүн өөрөө бүр ингээд эртний хятадын сурвалжийн хилтэй. Ийм хүн тийм үү? Тий. Өөрөө хятад одоо ингээд дипломат албанд ажиллаж исэн. Маш олон хятад хилтэй одоо энэ утга зохиол мохиол ингээд модон шань юу, хүүхэн шань юу, хүн хухааны шань юу гэсэн түүхэн романууд бичиж исэн. Үй. Тэгэхэр чи энэ хүн чинь бүр одоогийн хятадын ханз бол яг 2000 жилийн өмнөхөөс жоохон ингээд хэлбэрчилсэн байдал болгоцсон байдаг шүү дээ. Тэгэхэр бүр 2000 жилийн өмнөх тэр ханзыг мэддэг хүн гэсэн үг. Эртний. Ямар мандаг эрдэмтэн бэ? Хятадын ханз чинь ингээд түүхэн цаах цаанд өөрчлөлттэй явсан шүү дээ. Тэгэхэр нэг ийм мандаг хүн байгаа байхгүй. Сурвалжийн хятад хэлтэй. Тэгэхэр өнөөдөр та бүхэн нэвтрүүлэг болвол Төмөн Шаниугаас цаашаага нийтийн тооллын өмнөх 2070 он хүртэлх үйл явдал гэсэн үг байхгүй. Тэгэхэр таны нөгөө нэг та бүхэн баг хилээд өгдөг хүнүүгээс бүр өмнө бас болмоор нь шүү дээ. Харин тийм. Түр тусын түүхөө цаашлуулмаар нь шүү дээ гэсэн. Энэ талын судалгаа одоо ер нь утгагүй маш сайн гарч ирэх байхаа. Төрөний нэвтрүүлэг дээр хоёлаа хэлсэн шүү дээ. Ер нь Монгол нутагт байгаа хүрлийн үеийн соёлууд, бугун чулуу хөшөө, хэрэгсүр, дөрвөлжин буш энэ дээр дүрэлүүд манай түүхчид түүхээ бичнэ гэсэн. Бас энэ түүхэн сурвалжууд өнөөдрийн тав дээр ярьсан түүхэн сурвалжуудыг бүр сайн задлаад үзэх юм бол энэ үеийн түүхийг бичих боломжтой болоод эхэлж байгаа. Тийм байна. Одоо мэдээч ингээд гэхдээхгүй Египт бас өөрсдөө түүхийг ямар сайхан ууршлуулдаг үлээ. Яг түвэл тэр олдрууд нь бэлэн байна, тий? Манайх гэтэл хүннүү ойлгомжтой бидний үг дээдс. Хүннүүгийн үг дээдсийн тухай ингээд гарч ирээд шүү дээ. Хүннүү чинь тедраас гарч ирж байгаа шүү дээ. Яг үн дээ. Тийм шүү дээ. Яг тэндээс гарч ирж байгаа. Тий? Ер нь бол хятадын түүхч гэсэн ер нь бол хүннүүг өгсөн гарал эртний тэр Монгол нутагт байгаа тэрний өмнөх үеийн соёлууд уу хөрлийн үеийн соёлуудаас сайн хайх хэрэгтэй гэсэн санаалуудыг ч гэсэн тавьж байгаа бичиж байгаа. За баярлалаа. За одоо ингээд дараагийн дугаар дээр модон шань юу гарч ирнэ. Модон шань юу бит хоёр гурван нэвтрүүлэх юм. Яг дараагийн дугаар дээр модон шань юу хэрхэн те одоо их төр барьж байгаа. Яг тэр хүртэл явна. За энийг бол үнэхээр тийс яд үлээж байгаа. За үнэхээр сонирхолтой ярилцлага боллоо. Баярлалаа. Мар тамагш. За баярлалаа. Оо манай нэвтрүүлэг таалагдж байгаа бол та бүхэн манд бидэнд subscribe дараад, like дараад тий ингэж ич маш олон хүнд хүрэх юм аа. Та бүхэн бас дэмжиэд маш олон лайкуудыг, subscribe-уудыг дараад өгөөрэй. Яг үнэ. Занга ТВ та бүхэнтэй хамт байлаа. Thank you.